асуулт асуухгүй үгэл хий гэж бодож байна. За юуны өмнө бас төрийн албан зөвлөлийн орон тооны гишүүнээр нийт төвшиж орж ирж гамар төгсөйг бол дэмжиж байна. Бас олон жил төрийн албанд хамт ажилласан төрийн жинхэнэ албан хаагчаар ажиллаж байсан. Хөдөлмөрийн яамд олон жил ажиллаж учраас энэ төрийн албан хаагчдын саялын үс нийгмийн хамгаалалтад асуудал маш сайн мэднэ. Төрийн албаны хуультай холбоотой асуудлыг харилцааг зохицуулах асуудал бас олон жил ажиллаж байсан учраас бас энэ төрийн албан хаагчийн эрх ашгийг хамгаалах төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангуулах талаарс нэлийн ойлголт сайтай суур одоо харилцаагаа маш сайн одоо мэдхэн очиж байна гэж бол бас дэмжиж бол байгаа. Төрийн албаны тухай хууль шинжлэгдсэн тавс маш сайн мэдж байгаа. Төрийн албаны хуулиар төрийн албаны зөвлөлийн бүтэц оронтойг нэлээд бас өргөтгөж өгсөн, төсөв сангуугийн нэмэгдүүлж өгсөн, орон тооны төрийн албаны зөвлөлийн гишүүдийн тоог нэмэгдүүлсэн, төрийн албаны зөвлөлийн эрх мэдлийг ч гэсэн нэлийн өргөжүүлж өгсөн шүү дээ. Хууль бус одоо шийдвэрүүдийг хүчингү болох эрхийг ч одоо төрийн албаны зөвлөлд бол өгсөн. Гэхдээ ингээд хууль эрх зүйн орчин сайжирсан, эрх мэдэл нь нэмэгдсэн ч гэсэн төрийн албаны зөвлөл, төрийн албан хаагчд эрхшгийг хамгаалах, төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангуулах тал дээр бас итгэх санаачлаг маш муу ажиллаж байгаа гэсэн юм бас дүгнэлттэй байдгийг. Тэгэхээр одоо төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнээр сонгогдвол энэ чиглэлээр нэлээд бас анхаарч бол ажиллах болов уу гэж бодож байна. 2-3 зүйлийн бас зөвлөгөө бол хэлье. Нэгдүгээр асуудлын төрийн албаны албан хаагчдыг тогтмол сууршилтад ажилуулах, ялангуяа төрийн жинхэнэ албан хаагчдын мэрит зарчмыг одоо хангуулах тал дээр та өөрөө бас олон жил төрийн албаны жинхэнэ одоо албан хаагчаар ажилласан хүн, зовлон бэрхшээл мэдж байгаа хүн энэ чиглэлээр нэлээс бас анхаарч бол ажиллах хэрэгтэй байна. Ерөн цаашдын бид нар төрийн албаны нэлийн тийм тогтвортой ажиллах хэрэгтэй байна. Төрийн алба өөрөө тогтвортой байвал энэ төрийн бодлогын залган чанар одоо хадгалагдана гэж үйл үздэг. Төрийн албаны алба тогтвортой төрийн бодлогын залган чанар хадгалагдж байвал төр өөрөө хүчтэй байх одоо нэг үндсэн болно гэж би үйл үздэг хүн. Тийм учраас болгон төрийн албан хаагчдыг тогтвор сууршилтад ажилуулах мэрис зарчмыг хангуулах тал дээр та нэлээд бас анхаарал тавьж туу хоолоо гаргаж ажиллах хэрэгтэй байна. Төрийн албан хаагчдын эрх шиг нэлээ хамгаалж ажиллах хэрэгтэй байна. Сүүлийн жилдүүд төрийн албан хаагчдын тоо их нэмэгдсэн. Төрийн албан хаагчдын нийгмийн хамгаалалт сайжирсан, цалин өндөртэй учраас төрийн албан руу орох гэдэг хөшүүрдэг болсон гэдэг гис юм бас яри их одоо гардаг. Би бол энийг бас тийм ч гэж бол бодохгүй байна. Тэм учраас бол төрийн албан хаагчдын эрх шиг одоо хамгаалах төлөө нэлээ тоо хоолоо болж ажиллах хэрэгтэй. 3 дахь асуудал нь төрийн албаны хуулийн хэрэгжилтийн хангуулах тал дээр нэлээд онцгой хүчтэй дуулалт гаргаж ажилламаар байл байна. Тухайлбал ковидын хуультай холбоотой асуудал. Ковидын хуулиас чинь сонгон шалгуултыг л зарлахыг л боловсон болохоос биш. Орон гарсан болвол төрийн албан бүрдгэлтэй байгаа нөөцөөсөн нөхөн бүрдүүлэх энэ боломж нь байгаа байхгүй юу? Тэгэхээр дургууд хүчгүй хчээр ерөөс энэ ажлыг хийхгүй байгаа төрийн албаны зөвлөл. Тийм учраас бол би төрийн албан хаагчдын ёс зүй хариуцлагын асуудлыг ярихаас өмнө төрийн албаны зөвлөлийн өөрсдийнх нь ёс зүй хариуцлагын асуудлыг ярих хэрэгтэй гэдэг асуудлыг би бол байнгын орон чуулган дээр яриад байгаа юм. Энэ удаа асуудал дээр нэлээд бас анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй бол байна. Төрийн албаны зөвлөл бол бас нэлээд тийм эрчтэй шуурхай дайчин ажиллах хэрэгтэй жоохон үлбгэр бол ажиллаад байна. Очоод бол уусч болохгүй. Та олон жил өөрөө гүйцэтгэх халамжтай байсан учраас арга нарын чиг аваад бас ажил сурц. За, чин зэрэг гишүүний 1 минут. Төрийн захиргааны жинхэнэ албан одоо олон жил удаа ажилласан, гүйцэтгэх ажилд нэлээд ажилласан төрийн нэрийн сайд нараас дандаа чиглэл аваад бас ажлаа сурцсан байж магадгүй гэж бодож байна. Тийм учраас бол орон тооны гишүүнээр томилогдож очивол бусдаас одоо чиглэл хүлээгээд байх биш, яг өөрийнхөө туршлага чадамжаараа энэ төрийн албан хаагч эрх шиг хамгаалахын төлөө төрийн албаны хуулийг хэрэгжүүлэхин төлөө дуу хоолойгоо гаргаж нэлийн өтөвтэй байсуултай авьс ажиллаж яваарэ гэж бол зөвлөхийг бол хүсэж байна. Ингээд бас олон жил хамт одоо ажилласан ажлын чадвах мадвах бусад одоо зан чанарыг бол маш сайн мэднэ. Энэ ажлыг бол хийж чадна гэж ийм итгэл байна. Ингээд дэмжиж байна, амжилт хүсье. За, санал хэллээ.
одоо даваа жанцангийн